асуулт асуугаад энэ яг үзэл баримтлалын хүрээнд нэг ийм зүйл тодруулмаар байх юм. Энэ хууль өөрөө хэрэглэж байгаа хүмүүстэй тэмцэх гээд байна уу? Худалдан борлуулж байгаа хүмүүстэй тэмцэх гээд байна уу? А яг энэ асуултаа урган гараад хэрэглэгч дээр барьж байгаа бодлого, ялын бодлого, нөхөн сэргээх бодлого, за энэ худалдан борлуулж байгаа хүмүүс дээр одоо баримтлах ялын бодлого зэргийг ерөөсөө ялгаатай, ялгамжтай ерөөсөө оруулж ирээгүй юм шиг харагдаад байх юм. За, яг энэ нөгөө хуулийн төсөлтэй хамт ирж байгаа энэ танилцуулга, бусад мэдээллүүдийг харахаар ч гэсэндээ тоо статистик мэдээллүүдээ бас ерөөсөө ийм ангилалд ерөөсөө гаргаагүй байна. Хэрэглэгч, донтогч, яг далд хэрэглэгч, дээрэс нь борлуулагч, зуучлагч гээд маш олон ялгаатай талууд байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ дээр одоо юу гэдгийг ял шийтгэл авсан хүмүүс нь ихэнх нь хэрэглэгч байгаа мó, борлуулагч нар байгаад байгаа мó гэдгийг ерөөсөө тоо статистик мэдээллүүд ялгаагүй байна. Тэгэхээр яг нөгөө хуулийн үзэл баримтлалын хүрээнд та хэд маань яг хэнтэй тэмцэх гээд байна вэ гэдэг ийм асуулт. За, хоёрдугаарт үүнтэй холбоотой яалт ч үгүй яг энэ ялын бодлогын асуудал гарч ирж байна. Ялын бодлогоо саяын миний энэ хэлээд байгаа яг энэ ангиллын хүрээнд яаж харж байгаа вэ? Тэрнээс хэдэн гарам хэрэглэснээрээ ял ялгамжтай байх тухай ойлгомжтой мэдэж байна тий. Гэхдээ илүү энэ хар тамхи чинь илүү ингэж хууль бус зах зээлийг бий болгоод, илүү донтогчдыг бий болгоод, илүү хэрэглэгчдийг бий болгоод, хүүхдүүдийг, залуучуудыг уруу татаад байгаа энэ худалдан борлуулад байгаа яг энэ сүлжээн дээрээ ямар бодлого ирж байна вэ? Тэд нарт баримталж байгаа энэ ялын бодлогын талаар нэг тодорхой хэлээч гэд. За, гуравдугаарт би яагаад энэ хэрэглэгч гэдэг дээр жоохон санаа зовоод байна уу гэвэл илүү хэрэглэгч дээр төвлөрсөн бодлого манай улс баримтлаад байна л даа. Хэрэглэгчийг бид нар өвчтөн гэж харахгүй байна гэсэн үг. Хар тамхин дээр ч ялгаа авахгүй, архин дээр ч ялгаа авахгүй, бусад төрлийн донтолт дээр ч гэсэн яг ялгаа авахгүй. Мөрийтэй тоглоом ч гэсэн юм дээр орно. Хар архинд донтож исэн хүн донтолт нь эдгэхгүй эргээд тоглоомны донтогч болж байна гэх мэтээр. Тэгэхээр яг энэ нөгөө донтолттой тэмцэж байгаа арга барил зүйлүүд дээрээ илүү бид нар яг хармаар байна. Тэгэхээр энэ дээр ямар бодлого байна вэ гэд. За, хамгийн сүүлийн асуулт. Би одоо буруу сонсоогүй бол энэ Баянхонгор аймагт сүүлд байгуулагдаж байгаа нэг албатай эмчилгээний төвийн асуудал ер нь ямар үе шаттай яваа вэ? За, хамгийн гол нэг байшин барилга барихаас гадна нөгөө албатай эмчилгээний чинь хөтөлбөр, програм, хүний нөөц хэр бэлэн байгаа вэ? А тухайн аймаг орон нутгийн иргэд энэ төвийн чинь талаар зөв ойлголттой байна уу, буруу ойлголттой байна уу? Ер нь нэг жаахан ад үзэх маягтай л юм сонсогдоод байна. Манай аймгийг одоо ингээд нэг архины юм эмчилгээ хийлгэдэг хүмүүсээр дүүргэлээ, нөгөө хүмүүс нь буцаж явахгүй гэд ингээд нийгэмд эдгээр хүмүүсийг ялгаварлан гадуурхах энэ суурь. За, өнөөдөр сүүлийн жил 9 жилийн байдлаар бидэнд байгаа статистик тоо мэдээлэл бол 2100 гэмт хэрэгт 2422 холбогдогч байгаа. За, өөрөөр хэлбэл жилд дунджаар 233 хэрэг үлдэгдэж байна гэсэн үг. За, эндээс өнөөдөр хүчин төгөлдөр үйлчилж байгаа эрүүгийн хуулиар бид бас таван одоо төрлийн багцалж хэлбэл үйлдэл ял шийтгэлийн бодлого хэрэгжиж байгаа. Нэг нь бол хүүхдийг байнгын мансуурах байдалд татан оруулсан. Мансууруулах, сэтгэц нөлөөт бодис ашиглах буюу хууль бусаар бэлтгэсэн, боловсруулсан, хадгалсан, тээвэрлсэн, илгээсэн, худалдсан, бусдад өгсөн, олж авсан. Гурав, мансууруулах эм сэтгэц нөлөөт бодис хэрэглэх орон байраар хангасан. Дөрөв, за мансууруулах эм сэтгэц нөлөөт бодисыг албан тушаалтан албаны чиг үүрэг бүрэн эрх нөлөөг урвуулан ашиглаж завшсан. Тав, мансууруулах эм сэтгэл нөлөөт бодисын түүхий эдийг хууль бусаар тариалсан, ургуулсан үйлдлүүдэд эрүүг хариуцлага хүлээлгэж байгаа. А энэний цаана энэ мансууруулах одоо сэтгэл нөлөөт бодистой холбоотой хууль бусаар улсын хилээр нэвтрүүлэх, түүх, хэрэглэх, ашиглах, дамжуулах, зуучлах, үйлдвэрлэх, тээврийн хэрэгслээр хангах, хууль тогтоомжтой эргэлтэд оруулсан гэх мэт олон үйлдлүүд ямар нэгэн одоо эрүүгийн хариуцлага байхгүй, зарим тохиолдолд зөрчлийн хуулиар торгуулаад өнгөрч байгаа. Тийм учраас нөгөө таны хэлээд байгаа бид нар нөгөө статистик судалгаа гарвал ял шийтгэлийн бодлого гэвэл маш олон үйлдлүүд нийгмийн аюулын шинж чанар, хор хохирлын хувьд бүр илүү одоо орон байраар хангахаас илүү аюултай, жишээ нь үйлдвэрлэх гэсэн үйлдэл өөрөө эрүүгийн ял шийтгэлийн одоо энэ бодлогод хамрагдахгүй байгаа. Өөрөөр хэлбэл торгуулаад өнгөрч байгаа. Тийм учраас бид энэ 61 оны, 71 оны, 89 оны НҮБ-ийн конвенцээр хүлээсэн үүргийнхээ дагуу энэ аюултай үйлдэл болгоныг буюу одоо ямар нэгэн үйлдэл орхигдуулахгүйгээр ял шийтгэлийн бодлогод хамруулж хариуцлага тооцохоор болж байгаа. Энэ дундаа байнгын зохион байгуулалттай үйлдэж байгаа энэ гэм түлэглэлүүдэд чиглэсэн ялын бодлогыг чангатгах гэж байгаа. Энэ юунаас хамаарч байна гэхээр хувийн хэрэглээнээсээ гадна энэ тун хэмжээндээ, өөрөөр хэлбэл олон улсад байгаа нэг жишиг харахаар ерөнхийдөө нэг 50 г хүртэл, мэдээж бодисын төрөл төрлөөс хамаараад янз бүр байгаа. Жишээ ярихад одоо каннабис дээр ярихад 50 г хүртлийг бол бага хэмжээтэй. За ер нь 50-аас дээш 100 гээ явчих юм бол их хэмжээтэй, 500 граммаас их бол онц хэмжээний гээд. Тэгэхээр энэ болгоны чинь цаана нөгөө гэмт үйлдлийн цаад санаа зорилго, нийгмийн аюулын шинж чанар байгаа учраас ингэж бид ялын бодлогыг Гүйцээгээд хариулъя. Яг бол наадах чинь чухал сэдэв яриад байна. 3 дугаар микрофон. За дараагийн таны асуултанд хариулахад ер нь донтох эмгэгтэй хүмүүсийг ял шийтгэж эрүүгийн хариуцлагад татахаасаа илүү бид бас одоо энэ олон улсын жишиг ч ер нь тийшээ чиглэж байна. Бага хэмжээний хэрэглээн дээр энэ хүмүүсийг эмчлэх, донтох эмгэгээс нь салгах энэ чиглэлээр бас бид хуулийн концепц өөрчлөлт оруулж ирж байгаа. Одоо жишээ ярихад шүүхийн шийдвэрийн дагуу албадан эмчлэх мансууруулах донтой эмгэгтэй хүнийг шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяанд албадан эмчлэх ийм хуулийн зохицуулалт өнөөдөр байгаа. Энэ хуулийн төслийн үзэл баримтлалыг боловсруулж, хуулийн төслийг боловсруулж явах үед жишээ нь шүүхээс ямар нэгэн байдлаар албадан эмчлэх шийдвэр гаргасан тохиолдол байгаагүй. Харин энэ засгийн газрын хуралдаанаар хэлэлцсэн одоо энэ үеэр хоёр тохиолдол гарсан. Одоо өөрөөр хэлбэл шүүх албадан эмчлэх энэ одоо шийдвэр гаргаж эхэлж байна. Өөрөөр хэлбэл мансуурах донтой донтох эмгэгтэй хүнийг шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын энэ харьяа энэ Майнт дахь эмнэлэг дээр шоронгийн тэргүүн дээр одоо албадан эмчлэх ийм шийдвэр гаргаж одоогийн байдлаар 8 хүнийг бас албадан эмчилгээнд хамруулахаар ийм шийдвэр гараад явж байгаа. Тэгэд энэ ингээд цаашдаа бид бас нөгөө олон улсын эмчилгээний стандарт, эмчлэх хөтөлбөр энэ бүх зүйл дээр анхаарад явна гэсэн үг. За нэмээд хариулъя. Ер нь энэ албадан эмчлэхтэй холбоотой, сайн дурын эмчилгээтэй холбоотой асуудал их эмзэг сэдэв болчиход байгаа. Иргэд нэг хэсэг нь сайн дураараа эмчлүүлэхээр ханддаг. Ялангуяа архич бай, мансууруулах нэм сэтгэхүйд нөлөөтэй бодис ч бай. А тэгэхээр ерөнхийдөө яг төвлөрсөн одоо юу гэдгийг манай улсын одоо мэдлийн эмнэлгүүд дээр хийж байгаа эмнэлгийн үйлчилгээ маань одоо хүртээмжтэй биш. Тийм учраас одоо хувийн одоо хэвшлийнхэн бизнесийн байгууллагууд энэ зарим төрлийн энэ үйл ажиллагааг явуулдаг. За өмнөх жишээнүүдээс харахад ялангуяа Баянхонгор аймагт анхлан эхэлж энэ төсөл, итгэл төсөл бид нар хэрэгжүүлж үзсэн. Монгол Улсын гэмт хэргээс өртсөн сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл. За тэгээд аймгийн одоо салбар зөвлөл, нийслэлийн зөвлөлтэйгээ хамтраад дараа нь нийслэл хотод нийслэлийн хэмжээнд 2 жил хэрэгжүүлсэн. Дараа нь Баянзүрх дүүрэг дээр хэрэгжүүлсэн. Болох юм байна гэж үзсэн. За тэнд бол хэн хамрагдсан юм гэхээр мэдээж архинд гүн донтсон иргэд хамрагдсан. Голдуу сайн дураараа. Гэхдээ хороо одоо сум дүүргийн холбогдох одоо байгууллагуудаас бид нар засаг даргын анхан шатны нэгжээс судалгаа аваад өтсөн хүмүүсээ ингээд 2021 оноос 23 он хүртэл ингээд 3 4 жилийн дотор ингээд эмчилж үзсэн болох юм байна гэж харсан. За энэ туршлагыг бас нэлээд сайн хэрэгжүүлж эрүүл одоо Монгол хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд бас нэлээд ахиц гаргасан гэдэг утгаараа баруун бүсийн эмчилгээний төвийг Баянхонгор аймагт байгуулахаар шийдвэрлээд ингээд барилгын ажил нь одоо явагдаж байгаа 7 тэрбум гаруй төгрөгийн төсөвтэй ер нь ирэх ондоо багтаад үйл ажиллагаа нь жигдрээд явах байх гэсэн юм төлөвтэй байгаа. За зүгээр жишээлээд хэлэхэд ялангуяа одоо тэр донтолтын эсрэг хэрэглэдэг гол эмнүүд байгаа. Яг Монгол улсад орж ирж байгаа яг шаардлага хангасан эмийн ингээд эмийн тухайн үеийн ханшаар тоодоод үзэхээр 100-аас 120 мянган төгрөгөнд ингээд аваад хэрэглээд болчихдог. А тэр хүн сайн дураараа эмчлүүлэхээр сая гараа явчихдаг. Тийм учраас ингээд улсын одоо яг энэ хуулийн зохицуулалтын хүрээнд тэр энэ эмчилгээ үйлчилгээнийх нь чиг үүргийг бас тодорхой болгож байгаа. Эрүүл мэндийн байгууллага юуг нь хариуцах юм, төрийн бус байгууллагууд ямар оролцоотой байх юм, бусад эрх бий субъектууд орон нутаг аймаг нь ямар байх юм гэдэг дээр бас ялгаа зааг нь оруулж өгч байгаа учраас дараа нь энэ хүрээндээ ингээд энэ төвүүдээ түшиглээд иймэрхүү байдлаар иргэдэд дарамт, санхүүгийн дарамт үүсгэхгүйгээр бас энэ хуулийн одоо өөрчлөлт явагдаад эхлэх юм бол энэ хугацаанд бас зарим одоо барилга байгууламжийн ажлууд жигдрээд явах байх. Тийм учраас хэрвээ одоо энэ хуулийн одоо зохицуулалт хэрэгжээд эхэлсэн тохиолдолд бол ялангуяа энэ донтолтоос урьдчилан сэргийлэх эмчлэх чиглэл дээр бол чиг үүрэг нь тодорхой болно. А тодорхой үр дүнгүүд гарах болов эмчилгээний зардал хэдийгээр урсгал зардлууд яригдж байгаа ч гэсэн нэг одоо тухайн иргэндээ хамааралтай зардлууд маань буурах, бодитойгоор буурах гэсэн ийм тооцоо гаргасан байна. Яг би хэрэглэгч тэр дундаа хэрэглэгч хүүхдтэй холбоотой зохицуултыг яг энэ хуулийн төсөл дотроос хайгаад олсонгүй. Ялангуяа хүүхэд бага насны, өсвөр насны хүүхдүүд яг хэрэглэгч болж байгаа тохиолдолд ямар үйлчилгээ, ямар зүйл дээр илүү анхаарах юм, ямар асуудлыг бид нар анхаарах юм, үйлчилгээнийх нь өөрийнх нь дэд бүтэц нь яаж явах юм гэдэг зүйл ерөөсөө холбоос яг нөгөө процессын холбоосууд ерөөсөө харагдахгүй байгаа байхгүй. Нөгөө бусад хүүхэд хамгааллын хуультай, нөгөө хууль зүйн хороотой гээд ингээд нөгөө хүүхдтэйгээ гээд ингээд ерөөсөө уялдаа нь харагдахгүй байгаа. Тэгээ энийг нэг анхаарах хэрэгтэй болох байх. За, хоёрдугаарт энэ бидний нэг айхтар 2018 он шинэлсэн найруулгаар баталсан согтуурах, мансуурах донтой хүнийг захиргааны журмаар албатай эмчлэх тухай хууль гэж баталсан байгаа. Тэгээ энэ хуулийн хэрэгжилтийн үр дагаврын үнэлгээ өөрөө энэ одоо манай бидний хэлэлцэж байгаа энэ хуулийн төслийн чинь бас аягүй чухал хэсэг нь байхгүй. Энэ ерөөсөө огт байхгүй байгаа дах энэ тарааж. Энэ донтох эмгэгтэй хүнийг за тэр дундаа хүүхдийн хувьд яг одоо ямар эмчилгээний арга зүй, сэтгэл заслын үйлчилгээ байх вэ гэдэг бол олон улсын стандарт байдаг юм билээ. Тийм учраас бид энэ хуулийн төслийнхөө 9 дугаар бүлэгт яг энэ төрөлжүүлж хүүхэд гэж бичээгүй ч гэсэн энэ донтох эмгэгтэй хүнд үзүүлэх тусламж үйлчилгээнийг үзүүлэх үйлчилгээний төрөл бүрээр нь бүлэглэж бичсэн байгаа. За бид бас дутуу зүйл байвал ажлын хэсгийн хүрээнд бас та бүхэнтэй хамтарч ажиллаж илүү тодорхой болох талаас анхаарч ажиллая гэж бодож байна. За түрүүн би бас нөгөө таны асуултанд хариулж байхдаа хэлж байсан. Үнэхээр үнэн, тэр хуулийн хэрэгжилт хангалтгүй байгаа. Шүүхийн практикт сая харин одоо энэ жил 8 тохиолдол гарч байна. Өөрөөр хэлбэл мансуурах донтой энэ эмгэгтэй хүнийг захиргааны журмаар албатан эмчлэх энэ шийдвэр шүүхээс гаргаж одоо манай шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа Манд дахь эмнэлэг дээр албатан эмчилгээ хийлгэж байгаа. Өөрөөр хэлбэл хуулийн хэрэглээ одоо л ингэж бий болж байна гэсэн үг. Өмнө нь ерөөсөө энэ албатан эмчилгээ хамруулах ийм шүүхийн шийдвэр гарч байгаагүй. Тэгэхээр бид бас энэ цаашдаа бас энэ асуудал дээр анхаарч ажиллая гэж бодож байна.